Тэгэхээр логин компани олон улсад гарахын тулд олон улсад бүтээгдэхүүн гаргахын тулд хамгийн ихнээ хийх ёстой чухал алхмууд нь юу вэ? Одоо хамгийн ихнээ алхам нэгдэх ёстой юм уу? Нэгдэхээс эхлэх ёстой юм уу? Олон улсад гарахын тулд харагддаг нэг юм нь юу гэхээр чи Монголдо юу хийсэн бэ гэдэгт нь айгүй сонирм байгаад байгаа юм байна. Өөрөөр хэлбэл чи за хамгийн энгийнээр ингээд зөвлөлүүлэл хэлэх юм бол за нэг ядаж сумандаа нэг юмд амжилт гаргаад тэгээ тэрийг аймагт ярьж баттгаа дараа нь улстай ярьж баттгаа дараа нь ингээд явдаг гэдэг шиг ерөнхийдөө тиймэрхүү байхгүй. Атман байлаа гэхэд зо бокс ч юм байлаа зодон ч юм байлаа гэхэд яг л тийм шүү дээ. Тийм үстэй тий. Аймгийнхныгаа Монголдо юу ч чалаагүй байж яаж энэ чи гудамжных нэг захын бачгаа зодуулчдаг байж гарч ирээд тий. Хотын атманд үзээ ч юм уу барахгүй байхгүй. Тийм үстэй ядаж гудамжаа наагаад ингээд цааш явах тий. Яг тэрнтэй адилхан юм шиг байна укгүй. Бизнес. Дэлхийн бизнес ч юм болохоор яг тиймэрхүү байдлаар гарч ирж тээ. За энэ Монголдо хэр үздцэн, хэр ширтэй гарын тээ. Хичнээ төргөний орлого олсон, хитэн татвар төлсөн юм уусын. Энэ жижиг зах зээл дээр ингээд юм аа хийгээд, хэрэглэгчтэй зориулаад юм хийгээд, тэрийгэ гаргаж ирээд зараад ингээд туршаа тээ. Бүрт ингээд зовлонгоор ингээд үздцэн уучаад ингээд 0 сорив болцсон байж гал дээш ингээд гарах хэрэгтэй юм шиг байна укгүй. Миний ойлголтоор тээ. Тэгээд нөгөөх нь ингээд гараад өнгөт нөө за чи овоо юм үздсэн юм байна те ямар ч сан Монголдо ингээд нэг унаад босоод ингээд соривтой ч гэсэн босоод ирсэн юм байна те одоо окей чамаа ингээд дараагийн шатруу ч юм уу нэг тиймэрхүү хандлага ерөнхийдөө шаардлагууд байгаад байгаа шиг юм те манай Монгол бол өөрөө стратегийн хувьд ер нь их айтайхан газар гэдэг нөгөө би тэгж боддог байхгүй ямар нэгэн бүтээгдэхүүн хийгээд хэрвээ энэ одоо бид нар энэ хэрэглэгчээ энэ дотор нь өөрийнхөө төрлийн хилээрээ сургаад те тэгээд тэнд дотор ингээд нэвтрүүлээд тэгээд болж байгаа юм бол тэрийг харин одоо аваад ингээд явах юм бол их зүгээр юм байна гэд. Тэгэхгүй цоон шин идэ санаа ингээд ярих юм бол ганц одоо тамираа ч юм уу төлөө ч юм уу чука бодог хөштлгий дээр хідэн саяр энэ стартап гэд юм ярьж байгаа байхгүй. Тэнд давхтахгүй нэ гэж байхгүй. Тэгэхээр дараагийн левел нь юу гэхээр тухайн улстай бид нар ингээд хийцэн шүү те. Энэ левел ярих юм бол нэг левлээр давцсан энэ төр ингээд баймир би санагдаад байхгүй. Тэгээ яг зүгээр яг тэгж бодоод маш олон юм хийсэн л дээ. Яраа л хийгээд хийсэн. Тэгсэн дандаа л хуцаанаас нэг өнтер энэ төр хийчихдэг те. Гэж сүүлдээ сүүлдээ тэгж тайвшруулаад одоо сүүлдээ тэгж таа. Амжилттай бизнес хийхэд бол амжилттай бизнесүүдийг нэлээд турсч үзлээ. Тэгсэн над шиг яг үнэн шүү. Одоо тэгэхээр танд бол менежмент чухал байсан уу? Хөрөнгө оруулалт чухал байсан юм уу? Ер нь бол тэгтээ мөнгө хөл шийтгэлгээд байгаа шүү дээ. Хөрөнгө оруулалт яаж чухал? Тэгэхээр эхлээд олон улсад гарахын өмнө Монголдо ямар нэгэн байдлаар хийж үзэх нь чухал юм байна. Тэгвэл Монголдо технологийн компаниар стартап хийх гэж байгаа залуучууд тэгвэл юунд дээр анхаарах хэрэгтэй вэ? Яг бизнес болгоод хийгээд явхад. Одоо миний бодлоор бол жишээ нь би ингэж боддоо шүү. Одоо Китемс бид чинь нөгөө Китемс сурч ирсэн байхгүй яг компьютерийн техник менежмент гэдэг нөгөө аюу зүг хослол байхгүй юу? Тэг компьютер мөн үү байна. Менежмент байна уу байна. Энэ дотроос стартап гаргадаг үеийг тэр үед ингээ хийгээд явсан бол энэ маш зүг хослол байхгүй юу? Бид нар зүгээр л хамгийн багадаа нэг технологийн нөхөр, нэг менежментийн нөхөр хоёр нийлэх хэрэгтэй. Хамгийн багадаа бизнес удирдлагаар ингэж. А тэгээд мэдээж санхүүтэй, тэ? Одоо нөгөө хувьчтай энэ төр бол мэдээж бүр маш сайн. Хамгийн дөрөнд л нийлэх хэрэгтэй. Ганцаараа бол хол явахгүй шүү. Ганцаараа бол хурдан явж магадгүй гэхдээ хол явахгүй, тэ? Олоолаа бол хол явна удаан байж магадгүй. Ер нь нэг нэг 1000 сонсоор нэг үүс гэж өгдөг шүү дээ тий. Тэгэл тэрэнд ийм бизнес хийсэн чинь амжилтгүй болсон гин тэнд ин гисэн чинь тэгцэн гин гээл тий. Гэтэ ер нь би бол дөнгөж одоо стартап хийх гэж залуучдаг бол зүгээр хийгээд үзээ яа тий тий. Одоо тухайн үеийн одоо чинь 2000 оны дундурч хийдэг юм уу тий. Одоо бидний тэр бизнес хийжсэн үеэс бол шал өөрлөлцөн. Магадгүй одоо жишээ нэг бид нар чинь ч гэсэн ингэ яриад болгоч дотооддын зах зээл дээр аюу хөөр стартап хийх юм бол одоо хөрөнгө оруулчих тий. Тийм боломж бол бид нар ч гэсэн байж байгаа шүү дээ. Хүн оруулна. За тэр чинь мөнгөөр оруулж болж юм тий. Хөрөнгө одоо өөрсдийнхөө туршлага эсвэл одоо тэр янз бүрийн нөөцүүд байна шүү дээ. Өдөрлөг нөөцүүдээ ашиглаад оруулж болж юм ч гэдэг юм уу. Төлөө одоо янз бүрийн програмын туршлагаар нь одоо манайх дэд бүтцээр нь тий. Одоо чука онлайн PR-аар нь гихтэл ингээл заавал мөнгөний шаардлагагүйгээр энэ хүмүүст маш их цагийн нэмэх боломж байж л байгаа хэрэг тий. Одоо нэгтгээд хэлэх юм бол нэгд тэгээд хийгээд үз тий. Ер нь бол ингээд нөх хүн ингээд илүү зөргөттэй л авах хэрэгтэй юм шиг лээ тий. Дэд бүтц хэрэгтэй байл н тамираг үүдэг очиж сууж байгаа дуулзаад үзгэлцэлтэй багх тий. Надад би өмнөхөр юм гой санаа байна. Гэхдээ надад боломж нь байхгүй. Та нэг ингэж дэмжижүүл уулзаад үзэх хэрэгтэй тий. Аа бид нар болохоор ингээд залуу байхад бүр ингээд анх эхэлж байхад гэдэг одоо залуу өгш юмш гэж яриад байгаа шүү. Анх эхэлж байхад одоо ч гэсэн ингээд байдаг юм чинь болохоор тэгээд авахгүй. За одоо тэр хүн бол одоо намайг очиод уулзхлаар тоохгүй бах та.
тий. Намайг дэмжихгүй байх та гэдэг бодлосоо болоод бид нар маш олон дэмжлэг авч чадаагүй гэдэг бол зөндөө биш юм. Тий. Тэрнийхээ оронд яг хөглөр зөргөттэй очивол надаа нэг юм байна. Та нэг энэ дэр ингээд дэмжиж тэгэж ийм боломж байна. Ингээд гэж ингээд гэж. Эсвэл надад ийм асуудал гараад байна. Эн дээр би яаж яах вэ? Шууд зүгээр ингээд ямар нэгэн байдлаар очиж уулзаал асуугаал дэм тусламж дэмжлэг асуугаал явчих л юм шиг. Тэггээр хитрхи дотгошоо байгаад бид нар хитрхи өөрсдөө бүх асуудлаа шийдэх гэж үзснээсээ алдсан тий. А тэрнээсээ болоод мэдээж нүг төрүүний манай хоёрын яриад байгаа шиг нэгдэж чадаагүй тий. Цаг хугацаа алдсан. Магадгүй яах вэ гэхээр ингээд одоо юу гэдэг нь явж байгаа бүдрээд унтсан. Гэхдээ би ингээд аа энэ ч яа бол нөх байдгийг нь ойлгоод мэдчихсэн байж тал дараа нь ингээд ахаал бүдрээл яваа байхгүй тий. Тэр алдаанаас нь бид нар сэргийлэх боломжтой ч гэсэн зөндөө байх шүү.